Сайн байцгаана уу? Намайг Балтангийн наран Туя гэдэг. Миний анхны бие даасан үзэсгэлэн 2024 оны 3 сарын 8-нд нэлтээгээд одоо үзэгчтэй хүртэл болсон байж байна. 21 онд дүрслэхийн сургуулийг Монгол зүргийн мэрэгчлэр төгсөөд шууд уран бүтээл рүү ороод 3 жилийн дотор бие даасан үзэсгэлэнгээ гаргая гэдэг өөртөө зорилго тавьжсэн. 23 оны 1 сараас яг үзэсгэлэнгээ яг төлөвлөөд бүтээлүүдээ яг эхлээд шийдэж шууд яриад орсон. За тэгээ миний үзэсгэлэн бол яг миний ертөнцийн гэж хэл ерөнхийдөө тэгээ илэрхийлчихэд болох байх. Үзэсгэлэнгийн нээлт маань бол ер нь маш сайхан болж өндөрлсөн. Яг төсөөлжснөөс ч илүү болсон. Ер нь ол маш олон хүн ирсэн. Манай хамаатнууд маань маш их ирсэн. Тэгээд яг тэр хүмүүсийн яг ингээ мэдэрч байгаа, хүлээж авч байгаа надад айгүй гоё санагдчихсан. Нээлтэн дээр бол мэдээж сандрал, айдас бол маш их байсан. Яг анх удаа л яг тэр зүйлтэй нүр тулгарч байгаа болохоор яг тэгэл яг бүх зүйлээ одоо ингээ даваа гарцсан болохоор бас гоё байна. Бүтээлүүдийн маань хараад зогсож байгаа хүмүүс яг миний л яг орон зай байгаа юм шиг амар гоё мэдрэмжэл яг төржсэн. Тэгээд бүтээлүүдээ яг хараад зогсож байгаа хүмүүсийг л харах хамгийн гоё юм билээ. Үзэсгэлэнгийн гол зорилго бол тэгээд тэр ингээ ойлгох жоо харц яг ингээд үнэхээр ойлгохгүй л над дээр ирээд тайлбарлаад өг гээл тиймэрхүү хандлагууд их гоёсэн. 21 оны турш ирж үзэж миний ертөнцөөр аялсан та бүхэндээ маш их баярлалаа. Ирж үзэж амжаагүй та бүхэн миний ертөнцөөр тавтай сайхан аялаарай